цагаан сахалтай улаан малгай өмссөн Санта Клаусууд баяр хөөр болсоор ангид орж ирлээ. Улс оронд нь эдийн засгийн хямралтай байгаа энэ үед тэд зулсараар ажилтай болж мөнгө олно хэмээн итгэж байна. Би өнгөрсөн жил 5 жилийн турш ихтлгүүрд Санта Клаусаар ажилласан. Гэхдээ Санта Клаус байхын тулд хайраар гэрэлтэж байх хэрэгтэй. Санта Клаус хүүхдүүдийн өмнө хайр цацруулах ёстой. Би 53 настай. Хүүхдүүд намайг ихэнхдээ Санта Клауса гэж дууддаг. Би нэг удаа зул сараар захтал авч байсан. Тэд Бразил улсад ажилгүй бол амьдрахад хэцүү учраас харагдах байдлаа давуу тал болгож энэ боломжийг ашиглаж байгаагаа хэлсэн юм.